сайн амгланг айлтгая. Бид та бүхэндээ утас зохиолын Эрдэнийн сан нэвтрүүлгийнхаа зохиолч уншигчдын уулзалтын ээлж дугаарыг хүргэж байна. За энэ удаагийн нэвтрүүлэгт Монгол улсын Ардын уран зохиолч Панцгийн Бадарчгаа оролцож байна. Тэгээ танд энэ үдшийн мэндийг дэвшүүлье. Аа баярлалаа. Сайхан шинэлгүү. Сайхан шинэлсэн үү. За тэгэхээр энэ нэвтрүүлгийг үзэж сонирхохоор Ардын уран зохиолч Панцгийн Бадарчгаатай ярилцахаар Апа Офсет компани бас ажилтан залуус манай нэвтрүүлэгт оролцож байгааг та бүхэнд дуулгах таатай байна. За ингээд хоёлаа яриагаа эхлэхдээ би зөв ийм л юм бодож ялла л да тантай ярихаас өмнө. За Панцгийн Бадарч гэдэг хүнийг бол Монгол хүмүүс мэднэ. Таны бүтээсэн бүтээлэр, таны дүр төрхөөр, таны тухай бол бүх хүмүүс мэддэг. Хүмүүс өөрөө өөртөө хараалт өгдөг ба. Сайн яруу найрагч, эсвэл их сайхан хүн, эсвэл их ухаантай хүн ч гэдэг юм уу. За зарим хүмүүс одоо яаж дүгнэхийг би бас сайн мэдэхгүй юм. А тэгэхээр та өөрөө өөрийгөө дүгнэж хэлвэл та яг хэн бэ? За энэ хамтран нэвтрүүлэгт оролцож байгаа Апогийн залуучуудаа нийт телевиз үзэж байгаа үзэгчдэд жаахан хожуулж байсан сар шинийн баярын мэнд төвшүүлээ. Тэгээ наадахч бас их хэцүү асуулт байна. Та өнөнг хэллээ яг олон түмэн бол намайг яруу найрагч миний одоо би чинь 55 жил шүлгүцсэн байна шүү дээ. 55 жил. Улсууд яг таны хэлдгээр бол яруу найрагч ийм зохиолч энэ гэд мэдэн тийм ээ. Би өөрөө өөрийгөө дүгнэ гэдэг бол хэцүү. Тэгтээ ийм үг байдаг юм да. Ер нь хүн бол өөрийн өөрийгөө мэдэхгүй яваад өнгөрдөг гэж. А тэр нь юу гэсэн үг вэ зэрэг хүн өөрийгөө хинбэ гэдгийг мэдэж надад ямар авиас байна. А би юу хийж чадах вэ? Хамгийн эхлээд өөрийгөө авч явах, өөрийгөө тэжээх тэр ухаана ямар авиас байгаагаа мэдэх. А нөгөө талаар одоо ярьдаг да улс их орн доош гэдэг юм уу эргэн тойрон доош гэдэг юм уу ард түмэн дэч гэдэг юм уу би юу үтээж чадах вэ? Олны дунд зөв хөлөө авч явах өөрийнхөө байр суурийг зөв олгохсан юм зүйл байдаг юм л да. Тэгээ миний хувьд бол ялгаагүй л дээ залуучуудтай адилхан бага залуудаа бол ус алдаж омжил явлаа, ажил төрөлд орж ил явлаа, гарчил явлаа юм тийм. Тэгтээ над бол их бүр 6-7 дугаар ангид байхдаа шүлгэн хорхойсож уран зохиол хорхойсон. Тэгээ ер нь нэг тийм 20-од нас тэр хавьс чинь зохиолч болох юмсан гэж бодоод байдаг. Тэгээ тэрэндээ бол би нэлээн үнэнч явсан. Тийм учраас би өөрийгөө бол нэг 20-од насны үедээ юм болов олсон юм байна. Тийм учраас би өнөөдөр бас олон түмэнд үзүүлэх хэлэх уран бүтээлтэй аужидээ бас хөдөө өгөөч болсон. Миний хөө сая ундаа гэж дурсагтахаар алдартай нэртэй явна. Тэгэхээр зэрэг би бол өөрийгөө олсон эгэл жирийн малчны хотоос гарсан жирийн нэг яруу найрагчил гэж бодоод явдаг шүү дээ өөрийгөө. Таны уран бүтээлүүдээс бас цэрэг амьдралын тухай харж байна. Тэгээ энэ цэрэг амьдралтай холбогдож байсан онжилуудыг ч нас асуумар санагдлаа л да. Хилийн тэнгэр зэлмөг байгаас хилчин чамда застаа минь байртай гэд энэ сайхан дуунууд бас таны уран санд уран бүтээлийн дотор ч байдгаа. Тэгэхээр өмнө говьд клубын эрхлэгч байсан гэж би таньд хэлчихсэн юм бахийн. Тэгэд ер нь тэр онжилуудын эргээд урсгал энэ цэрэг амьдралтай холбогдож явсан. Тэр цэрэг амьдралын бор ногоон өдрүүд өндөр. Сэргийн сэдвтэй уран зохиол бол ерөөсөө за их урдны юм ярихаа бол шинэ үеийн гэдэг юм уу ардын хувьсгалын үеэс л уран зохиолын гол нэг сэдв нь сэргийн сэдв байла. Манай үргэж исүүгийн зохиолын хамгийн анхны сэргийн сэдвтэй зохиол бол Улаан Отарт амдарж гуйн тол бунгарын тулалдаа шүү дээ тийм ээ. За тэгэл дараагаар нь одоо зүүн хязгаар мэдгэрт болсон байтгт болсон тулалдаануудын тухай Уланбаяр гуйн төрөл их орны манай тэгээд ассан үн сэнгэ гоон шүлгүүд энтер гарсан л да. Тэгэхээр Монгол хүнд их орнодо хайртай хүнд цэрэг үе үеийн цэрэг дайчдынхаа байгуулсан гавья энэ юмыг хүнддэг гэдэг үе хайрлан санддаг үе дурсдаг үе тийм хүн байхгүй. Тийм учраас цэргийн сэдв бол уран зохиолын олон сэдвийн нэг голлох сэдв нь. Би 1971 онд дулгай маань Эрдэнэ багш эднэр хөөцөлж хэлж ярьж өгөөд тэгээ би хилийн цэрэгт офицер болж өмнө говийн овоотын отрод очил доо. Тэнд би 3 жил болсон шүү дээ. Овоотын отродын хөлөөгийн дараа. Тэгээ тэнд чинь хилд нэг зүрхсгэн хараад өнгөрөх нэг өөр яг хил тэр хилчин дайчдын дунд яг заставт отрод ингээд суухаар маш сонь зөүлүүд мэдээж хэрэг тийм ээ. Юу гэж хэлмээр юм доо сонирхолтой шүлэг зохиол бичих тийм хөөргөн одоо тийм сэтгэлтэй хүнд бол олон сайхан уянгийн тийм бодрол төрдөг юм билээ.
Тэгэл тэндээс тэр сүлдэт багны энэ гэдэг ширхэг энэ чулуунаас Сүхбаатарын талбай хүртэл их хормын байна гэдэг. Энийг хилийн тэнгэр сэлмэг байгаасаа дуу застаа мэн баяртай миний залуунаас дайны жилийн цэрэг явуулагд нилэн олон тийм цэрэг их хорны сэдвтэй гэж ярьдаг да. Тийм дуу шүлгүүд бичсэн юм байна лээ. Нулимс турхан болж юм энэ төр гэдэг. Энэ шүлгүүд маань нэг талаар яг тэр нөгөө амьдрал дунд нь байж байгааг олсон учраас мэддэг чаддаг мэддгүүч байсан зүгээр уншигчийн сэтгэл тийм ээ сэргийн амьдрал мэдхгүйч байсан тийм хүний сэтгэл их ойр болсон байгаа. Тэр тэргүй уншигчдын сэтгэл би түрүү хэллээ шв. Тэр их орн дайчдын тухай тэр бэлэн сайхан сэтгэл байж байдаг ба шв. Тэрэн дээр нь яруу нарыг авчиад ичгээ зэрэг дороохон найраад явчихна гэдэг. Тэгээд энэ их орны сэтгэвч шүлгүүдийг би олон томд их хурч дуунууд нь ч гэсэн манай хөгжмийн зохиолчд Эрдэнэ Утаачны ментор Ая хийгээд нийтээрээ дуулдаг сайхан дуу болсон л доо. Одоо ухаан хэлийн тэнгэр сэлмэг байгаасаа бол бараг 40 гаруй жил болж байгаа шүү дээ. Одоо дуулж байх юм байна. Анх дуулсан дуучт нь бол хэлийн цэргийн ансамблын дуучт байсан. Одоо хаан л бол хаан янзрын улсууд дуулж байна л даа. Хэлийн тэнгэр сэлмэг байгаасаа холын дуу мөн чамдан мөрөөсөн. Тий. Үлсийн дагуур улсын дэгүр учрал чамдаа сэтгэл мэн тэмүүлнэ гэж. Ер нь би боддог шүү дээ. Дууны үг нэг тийм үйл явдалтай маягтай. Тийм болоод ирвэл дуулж байгаа улсуудын сэтгэлд их ойрхочдөг шиг байна. Тийм ээ. Ер нь Монгол ардын дуунууд нэг тийм байх юм шүү дээ. Харилцаа дуунууд энэ төр тийм байдаг юм уу? Үйл явдал агуулж байгаа. Тий, яргаа ташуур байгаас янз энэ болоод барих юмсан ялцаа зүгөө болоос ингээ яваад өгүүлэмж байна шүү дээ, тийм ээ. Цаана нь дүр байна. Өөрөөр хэлбэл дуун, дүр өгүүлэмж байж гэмээн үзэгчд болоод уншигчдын сэтгэлд их ойрхон хүрдэг юм шиг байна. Тийм учраас тэр хэлийн тэнгэр залмиг байгаас холын чамд дуу мөн хүрээсээ би одоо ингээд ийм тийм нэг өгүүлэмж маяг юм тийм ээ. Тийм болохоор хүний сэтгэл төрдөг юм уу да гэж би ер нь олон дуу өгсөн шүү дээ. Тийм байна. Тий, бараг 50 60 дуу өгсөн. Сэргийн ансамбл олон жил болсон учраас нөгөө ажлын шаардлагач байсан. Олон дуу өгсөн. Тэгээд тэнд хөгжмийн том зохиолчд гүн Ааж уу, Бадарш уу, энэ л хаян хэрва, Дашны мөн тэр үеийн тэр олон хөгжмийн зохиолч. Тэгээд дэрэгд бэлэн ансамбл байж байна. Ая хийгээл үүтэр гараад нэг дуучин тогтол үдээс хойш дуулцсан байх жишээтэй шүү. Тэгээд тэр чи их нөлөөтэй. Тэгээд тэнд чинь бас би 17 жил болсон шттэ. Тэгээд тэр хөгжимчд тэр том ансамблын дэрэгд байна гэдэг чинь бол бас хөгжмийн талаар өөртөө сэрэлтэй, тэгээд бас мэдрэмжтэй, бас баг зэргийн одоо юу гэх юм, онлын талын бас нэг тиймэрхүү юмтай болоо. Тэгээд тэрний буйнаар олон дууны үг үтсэн байгаа. Тэгээд тэр гурван дуурийн сомнол байна. Чингис хаан дуурийн сомнол шарвтай, Их хааны хатад дуур лувсан шарвтай, бүр дээр дадан хэд онд вэ, нүүдлийн замд гэдэг дуур дарамзагтай хийсэн. Гурвуулангийн манай Эрдэмийн театр тогтсолдоо. Тэ энэ бүхэн бол тэр л нөгөө ансамблд байсны л цэргийн газар байсныг товчт нь хэлээ да. Эхний асуултаа үйлдүүлээд цэргийн газар байсны л ашгав ярих юм уу да. Цэргийн амьдрал мэдсэн. Ер нь таныг анзаараад тахад та их тийм хөгжмийн боловсралтай хүмүүс надад анзаараад тэтгэл да. Тэгээд дуулж байгаа. Таныг одоо ярьж байгаа шүү дээ. Ярьж байгаа юм шиг дуулж байгаа юм шиг ярих хэрэгтэй. Би Шаляпны тийм сайх уу гэдэг тийм үү? Оросын амьдралч. Тэр хөгжмийн боловсралыг би ч юм яаж олж авсан юм бэл гэж гайхдаг байлаа. Тэгээ сая бас яриандас ч ерөөсөө сая ярьчихлаа да. Боловсрал юу аах вэ? Зүгээр сонсох чадвар. Тэгээд хөгжмийн зохиолчдын дэргэд байгаа учраас дууны үг бичих, тэр хайрцаглах, за тэгээ дахилт гэж юу юм одоо тэгээ өргөлтэй хүлэмнээс нь хаана байгаа юм, өгүүлэмж нь хаана байна. Хөгжмийн зохиолчтой олон жил ингээ ажиллаад ирэхээр аяндаа ямар нэгэн хэмжээгээр тэр хөгжмийн боловсрал над өгөөд байна гэсэн үг шүү дээ. Тийм учраас тэр дуурийн сомлол энэ төр чинь яагаад мэдэж яах хэрэг зэрэг нэг хөгжмийн зохиолчдын дунд байгаад за дуур чинь одоо ингээд одоо дүвэт гэж байдаг, айри гэж байдаг, арманс гэж байдаг, кавертет, квинт гэл ингээ байдаг, хоор заавал гээд ингээ зэрэг чи ерөнхий дуурийн тухай мэдлэгтэй. Таны хэл боловсралтай эрхэж боловсрал шин. Нэг нолилт борхон болчмор гэдэг нэг сайхан шүлэг байдаг.
Тэрийг ер нь та хаана өчлөн бэ? Хаана явж байхдаа өчлөн бол 42 жилийн өмнө гэхээр нилээн залуу байхдаа өчлөн байх. Тий. Тэгээд тэр түрүү би яагаад өчлөсөн бол тэрийг Овоотын отрядод байхдаа шөнө би харуул эрэх гэхэд шөнийн 2 цаг харуул эрэх гэхэд бол харуулын цэргүүд унтчил байдаг байхгүй 100. Тий, тэгээ сэрэж бариад л шөнийн 2 3 цаг үед бол тийм л байд. Тэгээд нэг дөхөд өнөө туслах сэрэгтэйгээ дөхөд очсон чинь палаткад майханд байгаа зэрэг шуугладаад тэгээ ороод очсон чинь лав барьсан бүгдээрээ сэрв. Тэгсэн тэр лаахан жоо гэж Баян хонгорын зэрэг гар дээр болжмор барьсан байсан. Тавьдсан. Аягаад ч юм уу яагаад ч юм тэр болжмор нисэхгүй ингээ хөөрхөн бом. Хамгийн анх вэ тэр тэнгэрийн амтныг хамгийн ойрхоноос арж байгаа. Тэгээ тэр нүд юм уу тэр нүдэндээ нулмастай юм шиг тэр хөөрхөн үдсүүдэн дунд нь цагаа үс нөөдж байх шиг их сон юм. Тэгээ тэрнийг нөгөө хил дээр байгаа тага ургуулаад тэн улимс урхан болж өмрөм чи нутгийн гүнээс энэ дэр өгч харгуулын шавгар дээр зогсож гоо намайг хараад гайхнаач эндээс сайш хүний газар шүү улимс урхан болж өмрөө их нутгийнхан зүг эрэгд нисээ аа тэгэд их орно хамгаалаж хүн гэдэг чинь үргэлж ингэж байдгүй шүү намайг энэ ажлаан дуусгаад харихын цагт миний хүү энэ дэрнэ бас нэг сайхан одоо морь унаг талдаан төрнө гэсэн ийм уран санаа гэх юм уу да ийм болоод тэр нь улимс урхан болж мөршөлгийг бичсэн. Ерөөс тэгээ энэ дээр нэмээ хэлэхэд шүлгийн тэр санааг яаж боловсруулснаар нэгдүгээрт, хоёрдугаарт яаж уралснаар уралх хэрэгтэй шүү дээ. Гоё урална тийм ээ. Зүгээр нэг ийм ширээ байвал нэг өөр. Сэлбэртэй болвол нэг өөр. Будагтай бол нэг өөр. Тийм ээ. Тэгэхээр ширээ хий гэсэнтэй адилхан шүлэг өчж байгаа яруу найрагч бол заа би ямар хийх вэ нэг? Ямар сайхан одоо урагтай хийх үү? Ямар хөгжимтэй хийх үү? Ямар одоо хэлбэрээр бичих үү? Энийг одоо сонгож угаад сайхан шүлэг өч. Тэгээ би тэр шүлгийг бол их урлаагүй эгэл жирийн шүлэг шүү дээ өгүүлж байгаа юм шиг. Ер нь бол Ахмад одоо таны үеийн зохиолчдыг харахад бол ер нь айгүй мундаг хүмүүс байдаг л да. Яг ингээ хэлсэн шүлэг мүлгийн уншихад яг л ингээ яг л тэгж хэлсэн байдаг да. Яг л амьдрал дээр ингээ байдаг тэгж хэлсэн байдаг. Та тэгээ залуу үе ер нь юу гэж дүгндэг вэ? Яаж дүгндэг вэ? Тэрийг нэг тэгчихгүй дээ. Энийг нэг ингэчүүл болох гээд байгаа юм да гэсэн танд нэг тийм одоо санал зөвлөмж ямар зөвлөмж байдаг вэ? Уран зохиолын энэ шалгаагүй урлагийнх шалгаагүй танарахч гэсэн ялгаагүй байх ажил хөдөлмөрийн юмд нэг 15-аас 20 жилийн ийм шинжил давтамжтай байдаг шиг байгаа юм. Тийм манайх бол уран зохиол бол яг л тэгж ирсэн. За яг одоо залуучууд бичиж байна. За бид дээр үед бол нөө туурил зүүн арга нь социализмын арга гэдэл нэг ийм л юугаар л явж ирсэн. Одоо бол төрөл бүлийн уран зохиолын туурил зүүн олон чиглэл урсгалууд байна. Символизм шиг, сюрреализм шиг янз бүрийн урсгалууд. Тэрнгээр манай залуучууд туршиж байна. Сайн бичиж байна. А бидний үед бол ахуй амьдралаас одоо тэр адуу тэмээ юус эрдний жим жим шүлэгч нь ахуй амьдралаас олсон зүйлээ оюун сэтгэлдээ боловсруулаад уншигчдтай хөргсөн зүйл. А одоо манай орчин үеийн залуу яруу найрагч бол та нарын сэтгэл, та нарын үдсэн дуулсан юм өндөр өргөн мэдлэгтэй, их мэдрэмжтэй юм болсон учраас дотоод сэтгэлийн нэрсэн шүлэг, дотоод сэтгэлийн нэрсэн ийм шүлэг бол их бичиж байна. Магадгүй танаас тэрийн сонирм байж болно. Тэгээд залуу яруу найрагчдын сайн над залуу зохиолчдын зөвлөл хүндэтгэл үзүүлж манай гэрт 10-аад залуучууд очсон. 10-аа гарын ном өгсөн би тэрийг харсан. Сайхан шүлгүүд байна лээ. Дотоод сэтгэлээсээ нэрлсэн жаахан тийм гүн ухааны аястай гэх юм уу. Тийм сайхан шүлгүүд байна лээ. Тэгээд би хэлжсэн да тэр шүлгийн уран санаа нь байна. Зурхад чадвар чинь танарт байна. Ганцхан юу гэхээр Монгол хүний бичиж байгаа Монгол шүлэг эхлээр явчих байгаа юм бол тэр аялгуу сайхан монгол хэлээр явчих байгаа юм бол хөгжмөл үг болоод уянгалаг байх хэвээр тэр уншихад сайхан хэнтийн хангай саяны өндөр сайхан нуруунууд хойц үгийн чимэг болсон ойхөвчин уулнууд гэдэг хөгжим хуур дуугарч байгаа юм шиг сайхан аялгуутай байх хэвээр тэгэхгүй нэг дэгэн догон хийсэн нэг иймэрхүү байх юм бол бас уншиж байгаа хүндээч ийм тийм учраас би залуу зохиолчдоо шүлгийнхэн хөгжимд анхаараарэ гэсэн үг хэлдэг байхгүй юу сайхан битчээ Сая бид нар тэр манай галсан сүх модернист яруу найрагч гэдэг манай галсан сүх янз янз юм хэлдэг шүү дээ тийм ээ бурхан дөгөх зөвлөгөө бурхан чи аштайхан байгаарай гэж өгсөн. Тэгэд монголчуу Америкт байгаа монголчуудтай очиж уулзалт хийхэд маш их сайн хүлээж авчихсан лээ. Тэр хоёр орнд байгаа дандаа та нар үеийн сайхан залуучуу залуу гэр бүлүү тэр 200 300 гаруй хүн цуглуулж хоёр ороо сайхан шүлэг сонссон. Тэгэхээр тэр дотоод сэтгэлийн илчилсэн өөрийнхөө бодол тарихнаас нэрсэн
Би ийм ухаантай, чи ийм баймаар байна гэсэн өөрийнхөө философийг та нарт задлал тавьсан ийм дотоод сэтгэлийн шүлгүүд их бич जैन. Би эрнийг бол маш сайн. Гэвч ахм зохиолчдын тэр урлах эрдэмээс нь тэдний тохирвол зүгээс сурах хэрэгтэй. Ямар юм ямар юм болгоо тавьчихвэ гэж. Тийм ээ. Нөгөө эрхийн хорооны толиончны юм дээр тэр цагаан жамбал гэдэг хүн мянган зам зурсан гэж ярьдаг шин. Тэрний шиг тийм нарийн сайхан дотоод сэтгэлийн их нанд юмыг аа тэгээ үгийн их сайхан хүч цэц хоёроор хүний сэтгэл буулгахал ерөөсө яруу найраг шүү. Тэмээ таван шуу малын юм нэг, тэмээ таван амьд эрдний юм нэг, тэмээ таван төвийн улсаас манай Монголд лолон би, тэмээ тал хангай гоё гурвал нутагт минь байгаа. Арслан зантай суг бэлчиж сая жилийн тэртэдэж байжил байсан, айл хүн хоёртой ижилсэж 5000 жилийг элээсэн, амглан авраг хоёрын бэлэгдэл мэт их үетэй заяасан алтан дэлхийд энэ тэмээ гэдэг сайхан амтан. Туг ширээ бүхнөөс нь халуун элчид үгээд тууж явхад миний хүртэл дулаахан гэж ихтэйхэн туйлс үлгэрт баатар болон эрэгдэгч туулайнаас гарвалтай гэж бодохлоор өрөвдмөөр хөөрхий. Ус нэг уугаад гарвал 3-3-9 хондог уйж сойгоод ажилхэд 30 хоногийн үл дарлын аянд эцэд цуцсан гэж дуулдаагүй унган говь өрхөж нутаг ердөө шилээгүй нэрээ би тэмээ гэх шиг нэр нь хүртэл тэмээ. Найрсаг итгэмтгий зангийн үлгэр домогт өгүүлэхтэй найранд очих буганд эврээн зээлдүүлсэн гэдэг ийм надад эврийм нь авчирч яваа утгуу хэмээн найдгуурал тасрахгүй одоо ч усан дээр алсыг хэрцээр л зогсдог. Тужидаа үнэн чим баталгаа гэрэлсэг гэдэг нь аргагүй. Тулганы үнсийг санаад хонтой хотолж туурга нэгт шуургыг өдржийн гадраас мэдэрч тухлаж нэг л хөвтгийм бол тэнгэр онгойтл тэстэг өрхөн дэлхий дургсан өмс цэцгэн дундаас өргөс бот шавг шарилж алил хатуу хүүгээр нь хооллох өлгийтэй жаахан хүүгээн бүхнөөс нь зүгээд нөхөд минь өөжин хөдлөх хижийн юм шиг бүүээ гэж алхадах авгай хүүхэд шаваад ноосын зулгааж байхад ав авг шиг говгүй дуурчил зогсох ачаа бараа тагнаж үйлийн үзэх гэж байхад арай би өндөрдөөд байна уу гэх шиг өрөөнд хөтлөд өгдөг. Орчлон их дэлхий минь нараан бүтэн тойртол олдсон жахан үрээн хэвлийдэн тээж өсгдөг. Охин бутгон энд унганахад сэв хийдэл дэргэн тишүүлдэг. Нэрээ би тэмээ гэх шиг нэрэн бүтэн тэмээ. Агар зандангийн шугуй шиг хүрэнтэн сүргэдэж явахт нь чи тэмээл гэдэг. Айсын салхи залгүй ориганцаараа тэнж явахт нь чи тэмээл гэдэг. Алгалах цэрхийн хүрээлэнд аялгуу төвжиний хэсгээр алдарт вайлс үжиглэхт нь жүжигчин гэдэг үе хөрхийг тэмээл гэдэг. Санаа сэрэггүй тайвандаан үрээн голж мөнгөнхт нь сайлийн үнэр ханхлуулсан бүсгүй хүн хөөслөж салхинд чагшиглдэг хуурайн учирлуулан татаа дохлоор сайхан хөрнөднээ сайн нулимс бүдэн бөмбөрүүлэн гэмшдэг нэрээ би тэмээ гэх шиг нэр нь хүртэл тэмээ. Яргуй тэ дэлхийн бэлчээрт цөөрч байна гэд уулдах нь харамсмаар ялдамхан өндөөгүй тэмээгэн хайрлж өсгий тамин ярвахан норчлонд хүн шүү юм биш гэж явсан дорхноон ядахта тэмээ шиг амглан амтэн болгсон гэж би л хувьдаа бодох юм аа. Онис төрдөт машины маань гал тосон дутаад очих газрын аах нь саатаж юуны магадвэ. Олгос эсхнэр хөтлөөд хаач хүртэл нүүсэн мэтгэлтэй олон сайхан тэмээ гэдэг мөнхийн найдвартай унаа. Тэмээ таван шуу малын юм нэг, тэмээ таван амьд эрдний юм нэг, тэмээ таван төвийн улсаас манай улсад л олон би, тэмээ тал хангай гоё гурвал нутагт минь дүүрмжж байх болтугай. Яруу найрагч хэлсэн үгээд хэлэв.
хүн болгоны мэддэг зүйлийг хүн болгоны хэлж чадахгүйгээр хэлнэ гэдгийг яруу найр гэдэг. Мөнөө. Тэм шүчрээс бүх энэ сал дууддаг, хүм морины сал дууддаг, хүн гэрийн өрөөдөг, эсгийн өрөөл тэр юм чинь хүн болгон хилдэг үүштэй тий. Тэр шүтгий хэл нөх ботгоо голсон инжиг хөөслөхдөө манай энэ урд руу тэгдэг байсан. За байцуу яадаг юм бэлээ тэрийг авчирээ да тийм ээ. Сарын туяаг авчир энийг хуурдуулаад ингээд яа би одоо чадахгүй аа. Инг хөөслнө гэдэг чи том урал. Тэг миний нэг шүлгийн санаа байдгийн. Миний аав бол айзам урт уяхан зам төвийн доо юм. Миний ижи бол алиахан саар шиг дөрвөн настай хаж юм шиг бэхсэрэг уртын доо юм гэж. Би бол энэ хоёр дууны дахилт юм. Юу гэсэн дахилт уу гэхээр зэрэг бүлэрсэн хүүдэй шүн бүүэлэх хүүхдэй шүн бүүэлэх хин бүүвэ юм гэж. Хуур болоод хөөслөхд үйлдэг ингэний ноёмс юм. Тэгэхээр тэр хоёр сайхан дууны дахилт нь би юм а гэж. Өөрөөр хэлбэл хүний жаргал зовлон хоёроос үтсэн бадагал юм да гэсэн санаа байхгүй. Энэ бүхнийг л яруу найраг уран сайхнаар гаргадаг л гэж боддог ч лээ. Залуучуудаа тийм олон юм одоо юм ярих уу. Ер нь одоо ялангуяа одоохондоо гэх юм уу энэ одоо энэ цаг үед гэх юм уу хайр их дутам болчихжээ. Ямар нэг имийг хайрлах хэрэгтэй юм. Тэр одоо дэвтэр номооч вэ? Одоо юу ч гэдэг. Тэгээ хамгийн гол нь хүнийг хайрлах хэрэгтэй байхгүй юу? Хүнийг сайхан хайрлж хөндлөхээр хүн баярладаг. Магадгүй бурхнаас ч илүү тэр баярлсан хүний сайн нэрийг сайн сэтгэл танд заавал ирнэ. Тийм учраас ялгүй юм дээр хүнийг баярлуулах хэрэгтэй, хайрлах хэрэгтэй байхгүй юу? Хүнийг хайрлах хэрэгтэй шүү дээ. Бадарчхан шүлгүүдэд бас 9 эрдний орон гэж нэг сайхан бүтээл байгаа. Ивэлт нарны цацраг алтан эрдэнэ, ижитэ нэмэн цацал мөнгөн эрдэнэ гэж ихэлдэг. Надад зүгээр имзэлэх сэтгэл төрдгийн 9 эрдний орон өнөөдөр бид нар одоо энэ сайхан 9 эрднийхээ орныг хэрхэн одоо авч явж байна вэ? Бидний газрын баялаг нөгөө бахархал маань юу болж байна вэ гэдгийг бодож суудгийн. Тэгэхээр энэ шүлгийг бичсэн зохиолчны үүд ч гэсэн бас юм бодол орж ирдэг болов уу? 9 эрдний орон найраглалыг ерөөсөө монголчуудын уламжлалт гүн ухаан юм да. Энэ дэлхийд байгаа бүх эрдэнэсээс хамгийн дээжин юусын энэ юм байна гэж Алт Мөнгө Шүр Сууд Оюун Номын Танзас хаан гэд. Нэг талаар нөгөө талаар Монголын тоочин гүн ухаантнууд 9-ийн тоогийн ертөнцийн хамгийн олон тоо гэж. Ягаад өгөх зэрэг 9-ийн тоо бол нэг зураасан дүү юу? Нэг цифрээр үтдэг тийм ээ 10 11 гэж тавих юм бол 2 3 юм тавьж 100 мөн болдог учраас хамгийн олон тоо бол нэг зураас нь бүтсэн бүх тооны ах тоо нь 9-ийн тоо юм гэж. Тэгээд 10 гэхээр 2 юм. Тийм ээ 2 юм байна. Тэгээд хүнд хамгийн олон тооны бэлэг өгчих юм байна. 9 цагааны бэлэг. Тэгээд тэнгэртэн сүг өрөхтэй 9 нүхтэй цацлаар өрөвдөг. Тэгээд Чингисийн үед бас тэр 9 хөхөлт их цагаан тог энэ төр гэдэг тийм ээ. Тэр 9-ийн тог билэгдэг. Тэгэхээр энэ хоёрын уулзвар дундаас л 9 эрдний орон найрглалыг олсон хэрэг. Тэгж бичсэн. За яг хөө тэгээ Монгол ахгүй, Монгол ёс заншил, уламжлал, шин цагийн юуг ингэж холбож найруулж бичсэн Монгол хүний сэтгэл тэр цаад юмнууд нь бэлэн ойр байсан учраас сайн хүлээж авсан юм уу гэж. Нөгөө нэг зүйл бол та сая асуулаа. Өнө эрдэнэ мэрдэн чиний юу болж байна гэж одоо над мэдж байгаа малгүй штэ гэдэг шиг. Хүн төрлөختөө ерөөсөө дэлхийгээ хөхөж өссөн хүмүүс нь штэ. Ялангуяа нийгэмжээд төрт ёс бүй болсон цагаас хүн төрлөختөн бол дэлхийгэл илүү их хүмүлжиж. Юрийн даанаас юрийн одоо өглөгийн биш бүр далдаас нь авч хэрэгэлж хэрэгэлдэг бас. Тэгээд дээр нь нөгөө хүн төрлөختний хөгжил чинь нийгэмшээд ингээ хөгжөөд ирэхээр зэрэг шинжлэх ухааны техник бий болоод хөгжөөд ирэхээр зэрэг л өнөөх техник мэхник гараараа ингээж ухаад нэг жоохон юм ингээ авдаг байсан бол одоо зүгээр том шанагаар ганц сутгаал тэр эн чинь улс одоо тэр авахдаа зүгээр дээжлээд нэг жоохон ууланд гараад тэдэн цагаан сарын бууц их сонгоно авдаг бол одоо шуудаа шуудаа гарна. Самар авлаа гэхэд чинь биш. Оо самрын жил байна гэдэг хэдэн хүүхэд яваад нэг жоохон уут самар авчираа чөмөө дуусна. А гэтэл одоо хичнээн шуудаа гарна тооноор нь. Ерөөсөн хүн төрлөختэй гэсэн. Тэгээ ер нь хүн чи ерөөсөн ийм амтсан биш. Ижийгэ хайрладаг хүүхэд гэлээ гэдэг шиг
Их дэлхийгээ ерөөсөө огтхонч хайрлахгүй байгаа мэт нь өнөөдөр над бодогддог байхгүй. Ер нь тэгээ хүний иддэггүй юм гэж байхгүй байхгүй. Тэнгэрийг идэн одоо тэр шов муу заагаар энэ угаазаа шов муугийн идэн тэгээ далайн усан дотор юу л байна бүгдийг идж байгаа юм шиг. Газар дээр байгаа бүх юм идэн. Үйдэн за тэгээд ургамлын түгэл буцалган нөө хусных нь өөрөө хатаас шахам өртөө хусны шүүс өхөн тэгээд л тэр дали ягаан цэцгэн дотор нь очиж хэвтэн усанд нь ер нь цаглашгүй их хэрэгцээг гагцуу хүн төрлөختн дэлхий байгалаас л авч шин. Авхаас яах вэ? Одоо яах вэ? Тийм л үр их хоёр л ингэж учралдан золгосноос ш авхаас яах вэ? Ахва да. Цаад үндэс юм ин хайрладаг байх хэрэгтэй. А дээр нь хэмжээ хязгаартай хэрэгэлдэг байх хэрэгтэй. Би тэр жил Элбэг дөрж ерөнхийлөгч говор тэр өнөө уурхайнуудаар явахд би явсан. Тэгээ нэг уурхай дээр нүүрсний уурхай дээр хоолонд идэж барьж ингэ сууж гаад тэгээд намайг үг хэл гэхээр нь би үг хэлээ шүлэг уншсан. Тэгээ би хэлсэлдээ за хүүхдүүд минь сайхан хооллож ягараа. Ширээгээ сайхан цэвэрлж ягараа гэж хэлсэн. Тэр нь бол байгалийнхын баялгийг ашиглаа. Гагцгүй унган төрхөөр нь буцаагаас хэрэгэ 20 мод унгасан бол 100 мод болгоод тариараа гэж. Тэгж элгэмсэг хандаж ах охин ухаанд сайн байх хэрэг, сайхан байх хэрэг, чин сэтгэлээсээ хандах хэрэгтэй шүү. Би энэ голыг ингээ сайхан урсч байсан хараа голыг дахид нэг салаалаа тэгээд хоёр салаа юм жаахан юм болгочихлоо. Одоо яах вэ? Энэ чинь ижийн минь, энэ чинь байгалийн минь надад өгсөн тэр агаах зүйл шүү дээ, эрдэнэс шүү дээ гэж ийм хайртай сэтгэлээр хандаж бай. Түүнээс одоо нүүрсгүйгээр яаж амьдрах вэ? Одоо тэр эрдэнэ алт мөнгөс тэр юм байхгүйгээр яаж амьдрах вэ? Тэмэл байна л да. Тэгтээ ахвта сайхан учиртай. Тэр нөө монголчуудын дээр үед одоо шашинтай холбоотой бас зүйл л дээ. Мод авлаач гэсэн одоо тэр эргэн тойронд нь зурж бариад тэр модонд бас нэг үг хэлээд мөн үү? Тэгээд би таны орон залуу сайхан мод одоо цэцгэлүүлнэ гэж ингэж хэлээд мод авчих жишээтэй. Самрын түүхтэй би хүүхдүүдтэй самар авч өгөө. Таны байнгын одоо эзэн хэрмний хүүхэд хэрэн танд би бас 10 боргоцой гэн үлдээ. 20 боргоцой байна 10-ыг би авъя ч гэдэг юм. Бүгээр ингэ хүнчлэн ярьж байгаа юм шиг. Эн чинь зүгээр хэрэм тэргүйг ойлгохгүй. Гэтэл дотоод сэтгэлтэйгээ тэр нь харьцна гэдэг чинь өөрт нь яруу сайхны. Өөрт нь нинжин сэтгэл бүй болж ирнэ шүү. За хэрмгүй минь хөөхөн бизтэй. Энд 20 боргоцой байна. Би 10-ыг авлаа хүүхдүүдтэй өгнө. Та 10-ыг хүүхдүүдтэй гээдэрэ гэд. Жүжигч юм шиг, нарыг аач юм шиг хөөхөн шít. Энийн шигээр байгальтай хандах байхгүй. Тэгвэл байгалаа хайрлах. Тэгхийн бол байгалийн чинь нөгөө их баялаг энэ чинь бас дундарлаач гэсэн. Учиртай дундарна шít, тийм ээ. Энэ талар л одоо дутам гин түүнээс одоо тэр атагэл дөр уурхайгийн одоо ямар юм буруу зүр үгээр ямарэ тэр юм мэдэхгүй байл. Хамгийн гол нь тэр би эх орноо ухаж биш. Эх орноохоо хөрсөйг би ингэж төмөр мундаг одоо мангас шиг амар би одоо сэт сэт татчихын шүү гэдгийг л бодох хэрэгтэй гэсэн санаа байдгийн шүү дээ. Таны ирснээр ямар ч агуу юм бүхэн ингээс эхэлдэг байх. Тэр хэрэмтэй ярьж боргоцоог нь авахаас эхэлдэг байх гэж бодож जैन. Цаашлаад тэр янз бүрийн баялаг руу ороход ч гэсэн энэ тогтолцоос хэрэгтэй байдаг. Тэр зөв ингийн жишээ би таныг бас мэднэлтэй тэр муура өөд босоход оршуулж исэн тэр түүхийг. Тэгэхэр зэрэг ерөөсөө тэр амьтантай харьцах, байгальтай харьцах, тэр хүний сэтгэл, тэр дундаа яруу найрагчийн дотоод сэтгэл гэдэг бас их агуу юм шиг санагддаг шүү дээ. Гэхдээ энэ тэгээ юу юм аа би нэг л юм хэлмээр байна. Тэр самар ахтай хэлж байгаа тэр юм тэр миний муура оршуул центр тэр юм ер нь тэгээд тэр сайн үйлээ бүт хүнд юм өхтэй эн чинь юм өхөө зэрэг штэ өөрөө төө их сайхан баяр баясгалан төрүүлдэг байхгүй юу. За би сарын тояад нэг үзэг өгсөн сарын тояа баярлж байгаа да. Юу надад хариуд нь ямар сайхан баярлаа гэж хэлэх бол үгүй ерд би хүн баярлуулаад тийм ээ. Тэр чинь өөрөө их кайф авдаг байхгүй тийм ээ.
одоо ухаан ингээд зэрэгтэл гараад ч юм уу дуулж байгаа сүлэг уншиж байгаа ус чинь баярлаа дахиулаад ингээд яхад их сайхан байдаг ш. Оо би сайхан дуулсан юм байна. Би одоо ийм байгаа юм байна гэж. Тэгээд тэр чи өөртөө их юу авдаг байхгүй юу? Одоо их сайхан дулаан одоо нэг энерги ярих юм да. Тим сайхан энерги авчих баярлдаг байхгүй юу? Хүн хүн баярлуулах ер нь гоё ш тэ. Их баярлдаг. Би Эрдэнэсантын хөлөө эрхлэгч байсан. 68-аас 70 онд. Тэ би тэнд байхдаа хэд хэдэн жүжиг тавина, өөрөө найруулна, өөрөө голоролдно, тоглоно, далан хутал тоглоулна. Тэгэд би нэг цэвэрлэгч үгээд галч хүүхэнтэй. Хөрхийн намайг тэр шөнөөнө театрынхаа тайцны имийг өөрөө зурнадаа. Ямбангаар ингээ араан татчихсан дээр нөө далан хутал шинчин хужаагийн мухлаг зохлог эрэн гэрмэр энэ тэр. Тэгээ хөрхийн тэр цэвэрлэгч үүчлэгч галч хүүхэн маань тэ бас залуухо. А надаас райт өмд хүн байсан уу яас. Тэгээ би тэрийг одоо ерөөс ачинь мартдаггүй. Тэгээ тэр хүйтэн шин тэгээ намайг дулаац дөрвөн том зуух байгаа нэг нь галлаад тэгээл ингээд хэд хэдийн янзын будаг тавьчихсан. Тэгээ биэр багц том юм байхгүй. Өнөө цагаан зуу ямбунаасаа ураал нөгөөхдөө дүрэл улаанаар будах газрын будчаал дараагаар нь хөхийн будах газар ээл өнөө яахад л сар гэдэл нөгөө ховинтой будаг маань зарим өччихсэн байдаг байхаа. Тэгээ би тэр үүчлэг цэвэрлэх шүүхнийг маш их өрөвж их хайрлж их сандаг байхгүй юу? Маш их сайхан дөлгөөхөн ердөө л хөдөөний нэг баг. Тэгээ би сүүлийн 2 жил би тэрэнд цагаан сарда хэрэглээрээ гээд баг зэргийн мөнгө төгрөг явуулсан. Яг тэр аранхангаас ирэх замда яасан да чи хин мөнгөө бид нэр танараас яхан хоцроо суугаа. Тэгээд над руу уцаар ирж гин Эрдэнэ сантаас нодно. Их баярлсан гэ хоолын зангараад байгаа. Гоё байгаа биз? Тэ миний тэр баг Монголдөө яг нэг 3 4 шуудаа гөрлийн мөнгө юм уу нэг тийм л 2 3 шууд. Тэгэд би тэрнээсээ тэрний баярлагаас гадна миний тэр та ямар сайн хүн бэ? Одоо бадарч минь чи сайн уу? Яас их баярлаа чамд намайг мартдаг юм байна гэ. Олон одоо хэвэрэл дээ нөхөр нь бурхан болцсон тэгээд хэдэн өнчин хөөхтэйгээ бас тийм аягтар сүрхийч биш амьдэрч байгаа л да. Тэгээд нөө самтад байсан манай хөгшин энтертэй танил үе ирэхдэг улсууд энэ тэр идэг тэгээд асуу сурдаг юм. Тэгээ тэр хачи их баярлсан байгаа. Утсаар надад ярьж байгаа. Би одоо бадарч байгаа ингээд намайг мартахгүй ингээд гэж би санаагүй. Одоо надад ингэж тос болоо тэгээд. Тэгээд тэрнээсээ би баярлж гээ гэж хүн баярлал. Би чинь хүн чанартай хүн юм байна. Би чинь сайн хүн юм байна. Үгүй овоод овь. А? Үгүй. Би их зөв юм хийсэн байна. Тий. Тий. Ер нь яг тэрэн шиг ингэж 50,000 төгрөгөөр яах юм бэ? 3 хүн одоо Ванзандар бол байхгүй шүү дээ. Тэгэхэд би хаа байгаа тэрэнд түнэрэгөө. Тэр чинь хөдөө суман дээр Ванзнаас яхад чинь 50,000 төгрөгний юм уу 100,000 төгрөгний гурил шихэр авахч бузгаа юм аав. Тийм шүү дээ. Тэгээ их мөнгө биш л дээ. Тэглээч гисэн тэр бид хоёрын тэр хөрхий тэрэндээ би тус болж байгаа ухаантай тэрмэн тэрэнд минь баярлаад хөрхий стай зовлон жаргалдаа хавааж байсан тийм сайхан хүн. Одоо хэдэн сайхан хүүхдүүд нь бас том болсон гэсэн. Тэгээд одоо тэндээ байдаг. Хань нөхөр нь тахад байсан одоо бурхан болсон гэсэн. Тэгэхээр хүнээс кайф авдаг байхгүй. Би нэг шинэ хонол гаргаад байгаа шүү. Бурханд мөргөл сүсгэлнэ гэдэг бол тэнд байгаа тэр зураг, тэнд байгаа тэр одоо алтан шуумал, тэр одоо цаасан шуумал одоо тэр танд ирээд таны чихэнд үг хэлэхгүй. Танд тус болох нь юу л бол? Яг хав чи өөрөө болно гэж бодчихсон учраас болно. За би бурхандаа мөргөлөө. За би одоо хол замд явлаа шүү. Та миний одоо арай хдагаарай. Бурхан минь одоо гэдэг сайхан тарын уншаад ингээд ингээд бурхан дугаал сайхан ингээд гар мөрөн хингэцсэн суугаад байна үү тийм ээ. А би юу гэж бодож явах вэ? Бурхандаа мөрөгдсөн. Би алдахгүй. Би даарахгүй. Би аваар усанд орохгүй. Би өөсөд цангахгүй. Би бурхандаа мөрөгдсөн. Тийм учраас миний ажил бүтэн гэдэг тийм сайхан дотоод сэтгэлийг л би өөртөө бий болгочихгүй. Тэгэхээр зэрэгч нь би ядрахгүй. Ажлаа бүтээн. Ягаад вэ? Бурхандаа мөрөгдсөн. Бас нэг өөрийн дотоод сэтгэлийн бараа психологи гэдэг юм уу 70 ухамсараа сэргийдсэн юм биш үсттэй. Тийм харьцааг бий болгох гэж заавал тэндээс ямар нэгэн даа нэг тийм юм өгүүлж авах та биш. Би тэгдсэн гэж бодохоор зэрэгч нь би өөрийгөө засаад ингээ гоё болчихж байна л гэсэн. Иймэрхүү нэг юу гэхэнд хий сэтгэлийн сэтгэлгээний юм логик маяг юм бий болгоод байгаа юм л доос амин да. Тийм яг тэрнтэй адилхан бусдад туслан гэдэг ч гэсэн өөрт бас тэр хэмжээний баяр баясгалан хүчтэй нэрэг ирдэг байх л да. Тэгээд тийм ч учраас хүмүүс бас магадгүй тэр зураг шуумдан бурхан нэгэн цаг тэр хүмүүн байсан байж болно шүү дээ. Тэрэнд сүнсэн шингэсэн байж болно шүү дээ.
тийм байж болно шүү. Тэгээ тэр сонссон байж бас болно шүү. За сонсоогүй ч байсан би сонссон гэдэл бодож байгаа байхгүй да. Тийм ээ. Ой нэг жаахан машин хурдан дахгаад одоо яадаг үл энэ чинь цас мас суучих байнэ тэрийг гайгүй хоо гайгүй. Би бурхандаа мөрөгчхөд хилээд гарсан юм чинь. Хилээ. Тэгэхээр тэр дотоод сэтгэлдээ тэр өөр ган дотоод сэтгэлдээ ямар нэгэн тийм сайхан совин билгийг, тийм сайн сайхан энергийг бий болгож л байгаа байхгүй дээ. Би тэгж юм л харьцаа гэж ойлгоод байдаг ухаантай юм л да. Аа маань ингэж ярьдаг л да. Одоо бид нэрийг бол утга цохол яруун аргачнаар нийгэмд ингэж хүмүүжүүлж ирсэн гэж ярьдаг. Гэтэл одоо болсон чинь одооний залуучууд ном уншихаа байжчээ. Тэгэд энэ зохиолчт нэг хурж тэр хүмүүсийн сэтгэл хурж зохиол бичиж чадахгүй байна уу? Эсвэл нийгэм маань ингэж хүлээж авч чадахгүй байна уу? Энэ тал дээр таны бодлыг сонсгосэй. За сүүлийн хэдэн жил бол ном сайн гарч байна. Уншигчид сайн уншиж байна. Аа тэгтээ дээр үеихтэй л уран зохиолыг бага уншиж байгаа нь хоёр шалтгаантай юм шиг байгаа юм. Нэгдүгээрт одоогийн хүмүүсүүд та нарын үеийнхэн одоо залуучууд яаж яах хэрэг зэрэг амьдралд хэрэгцээтэй ном уншиж байна. Амьдрах уу гэдэг амьдрах нөхцөл, амьдрах уу гэдэг хүндрээд ирэхгүй юу? Ямар нэгэн одоо хэрэгтэй имийг номноос одоо юмнаас мэдээлэл авч ийж тэр мэдээллээ өөрийнхөө мэдлэгээр боловсруулж байж амьдралд зөв алхах амьдрах хэрэгтэй байна. Тийм учраас тэр талын ном маш их гүйлгээтэй үзэж байна. Та бүхэн ч гэсэн ялгаагүй тийм дурсамжийн ном, дурдхлын ном, амьдрал ахуйн тухай ном, яаж одоо бизнесийг эрхлэх ёстой юм, яаж одоо мөнгө төгрөгийг зөв зарах ёстой юм, яаж хүнлэг байх ёстой юм, хүнтэй бусдаа яаж харьцах уу гэдэг амьдрахын одоо эгэлжирийн юмнуудыг маш сайн мэдж байж энэ нийгэм алхах хөл тавих ёстой болж байна л д. Тэгэхгүй зүгээр таамаглар урдын тайдлаа аужи хоёр тэгж хэлсэн, багш маань тэгж хэлсэн, дарга маань ингэж хэлсэн гэд хүний үгээр яваад байх биш. Өөрөө өөрийгөө мэдэх хэрэгтэй. Бурхан багшийн сургаалд байдгийн та нар минь өөрөө өөртөө итгэ. Та нар минь өөрсдөө итгэ. Хэн ч тус болохыг хүн нэгэн хүн тус болохыг бүү хүлээ гэж. Дээр нь гах сэтгэх Сократын хэлсэн гоё үг байдаг. Хүн болгоны дотор өөрийн гэсэн нар байдаг. Тэр нараан гэрэлтүүлэх боломжийг чи өөртөө олгоо гэж. Тэгээ яг одоо залуучууд ном баг уншиж байгаа нь мэдээллийг маш олон шугамар авчээ. Одоо тэгэл энэ л видеоми одоо энэ телевизэр одоо тэгэл янз бүрийн шугамар мэдээллийг авч байгаа учраас ингээд ном бариад шагаагаад байх нэг төдгөө болж л дээ. Тэгвэл ном бол хамгийн үнэнч найз байдаг. Ягаад өхөөс нэг уншаа өнгөрцсөн бол телевизэрийн нэг мэдээ хараад өнгөрцсөн бол дахиад гарахын хүлээгээд л гарахгүй шүүж мэднэ. А ном бол ямар ч дэрэгд байдаг. За нэг тим юм номноос уншсан тэр чи юу гэсэн өгүүлээч гэдэг юм уу? Тэгэхэд номын сангаас аваад ингээ харахад яг байж ягцсан. Их үнэнч хэзээч уулцсан бэлэн дэрэгд байдаг ийм юм. А нөгөө талаар бол өөрийнхөө их чин одоо сэтгэлээ бас жаахан зовлонгоо гаргаж номыг ямар нэгэн үйлдэл хийж уншиж чиш сонсоод өнгөрөх биш. Нөгөө чихний хажуугаар гэдэг шиг нүдэрэн хараад гараараа бариад ингээд бас амандаач уншина. Тийм учраас ном бол их үнэнч нөхөр юм аа. Тэгтээ олж унших хэрэгтэй. Энэ үе төм номыг бүгдийг уншна гэвэл юу л бол та. Тийм учраас энэ над хэрэгтэй ном байна. Миний амьдралд. Аа тэгээд эгэлжирийн амьдрал ахуйгаас гадна миний оюун сэтгэлд. Оюун сэтгэлд ямар одоо сайхан гоё энерги авчрах уу? Миний оюун сэтгэлийг тарих зүрх юм нь яаж цэнгэлж, яаж ухаантай, яаж одоо юмыг сэтгэдэг боддог ийм хөгжүүлэх вэ гэдэг талаар нь номоос удаалж явах хэрэгтэй гэж унших хэрэгтэй гэж боддог юм шүү дээ. Та нэг бурхны сургаалуудыг бас нэг шүлгэлж харсан шүү дээ. Тэгэнгүүтээ тэгж амж бурхны талаараас нэлээд судалсан байж магадгүй гэж бодоод нэг тиймэрхүү асуулт тавь. Одоо хүн хүүхэд ээжээсээ нэг гараад хүн болно шүү дээ. Тэгээд энэ хүн энэ яваа насанда ээж хаачиг хариулж чаддгүй. Харин ээж нь бутаад хүүхэд олж ирэх юм бол тэгж нэг тойргоор тэгж нэг биеиндэ эргэж тэгж ээж хаачиг хариулаад явж идэнг гэсэн. Тэгээд та ер нь ингээ хойд төрөл гэж байдгүй. Тэгээд ер нь тэр талын өөрийн үзэл бодлоо яриадаг шүү. Тий. За яг хуу энгийн юугаар ярьдаг да? Ижийнхэн ачиг хүн хариулж бардаггүй гэж. Тэр нь жигэн ачиг хариулах гэж зүтгэх гэж яриахаас өмнө ижийдэм би ижийнхэн хүслийг биелүүлж явах хэрэгтэй юм шиг байна. Ягаад гэхээр их болгон миний хүү, миний охин сайн хүн болоосай, сайн сайхан амьдарч яваасай,
аужийнхэн загсан үгийг мартахгүй яваасаа. Энэ галголонд гэр орноо сайхан авч яваасаа миний хүүхдүүд, тийм л хүүхдүүд болоосаа гэж аужийн хүсдэг. Гол хүсэл нь тэр. Энэ ачийг нь хариулж байна. Та бас үр хүүхдээ тэрийг захих ёстой. Сэтгэл зүрхэнд нь шингэтэл. Таны үр хүүхэд хойчийн хойчид бас таны үгийг цааш цааш нь дамжиж болно. Тэгэхээр өнөө удам мургийн алтан хэлхээ гэдэг чинь тэр байх нэ дээ. Энэ дээр л бол одоо хүн болгон анхаарч одоо бидний бие шалгаагүй, танаар шалгаагүй, залууч байсан ялгаагүй аужийнхэн тухай бас нэг эргэж бодож одоо байгааг нь хар. За яг хөө зарим өдөр маргаантай юм уу ийж одоо ашигтай юм энэ гэх юм гарчулна. Энэ бол ерөнхий зүйлтэй юм байх нь байна. Тэгвэл ямагт нэг ижигийн минь ижи юм уу загсан байх. Тэгээ ижи минь над юм уу захиж гээ. Би энэ үгийн сэтгэл зүрэхэндээ бат шингээх хэвээр. Би зөв явах хэвээр. Ямар ч юм миний хөө юу гэдэг гайв юм л олж ийл холгойч уусан чи яхав гэж хэлдэг ижи гэж энэ ертөнцид байхгүй шүү. Тийм учраас ижигийнхэн хүслийг л биелүүлж явах хэвээр юм да. Тэгвэл таны амьдрал аяндаа сайн сайхан бүтэн. Энэ бол шашин биш. Дотоод сэтгэлийн бие биендээ дамжиж байгаа энерги ийм одоо амьдралын тойрог цикл ийм юм да. Тийм учраас аужийнхэн сургаал юм ер нь. Да бүгд энэ биш байлаа гэхэд ер нь юм юм да. Бас нэг бодож санаж явах хэвээр. Үй үй ижигийн яаж баярлуулах уу гэж бодчихдаг. Үй үй ижиим над ондоогүй байгаа да гэд бодчихдаг. Хүний хамгийн нандин харьцаа дотоод сэтгэлийн харьцаа л байна шүү дээ тийм ээ. Дүнээс одоо сая бүрэгч Баатар их сони юм ярьж ийлээ. Ижигээ зүудлээд миний хүүжид энэ гоё дээл аваад л гэсэн гэж. Тэгээд би одоо ижид нэг сайхан дээл авнаа. Тэгээд авдрандаа хадгалчихнаа гэж. Гүрэрэгчаг ижид өөд болоод нэлээд удаж байгаа юм л да. Тэр сэтгэлийн хадгалж явах ёстой. Ижимийн зүудэнд орвол ярьдагтаа дээр үе улс урч нь одоо талигаач минь ижимийн ч гэдэг юм ахмын ч гэдэг юм зүудэнд орвол надаас буян гуйж байна да. Гэл шууд босоод одоо сүм хийдэн газар ч юм уу очоод ном зум айлтгадаг, үгүй бол зул барьдаг, зураг морг энэ гаргаж ирдэг, үгүй бол дурсаа сайхан юм ярьчихдаг ч юм уу тэгж ярьдаг шүү дээ. Энэ бол шашны философи. Тэглээч гэсэн бас нэг зүудэнд ороод ирэхээр нэг эвгүй шүү. Ягаад муу юм нэ? Үйлээс ирэх явдал олон байдаг шүү. Би эрдний багшиг зүудлээд уйлж лээсэн. Тий. Надтай ингээ уулзаад нэг юм яриад хоёулаа ингээ ясан. Тэгээд би яг сэрэдлэн гэсэн чинь зихтэй их нүд ингээ норцсон. Тэгээд би дорого босоод багшм нь одоо хаана яаж явдаг юм бол одоо хөөхд болоо явж яадаг юм болоо ямар нэг юм надаас гуйж хүсэж ээ да гэдэг тэр шашны философоор нь тэгж ойлгоо. Тэгээд би багшийнхаа номыг гаргаж ирээд тэгээд одоо зохиолч хүний эрх юм ном юм чинь тэгээд багшийн нэг өгүүлгээч билүү 2-3 юм эссе богны юмнуудын тэр өдөр уншсан тий. Тэгэхээр зэрэг бас нөгөө төрөгний хэлдгээр тэр хүн мэдээгүй ч байж болно, мэдсэн ч байж болно. Ямар ч байсан би багштай буян хийлээгээл би бодчихлоо. Тэгэхээр хийсэн болно уу хаа? Тий, ижээ аа хоёрын тухай ярихаар бас л яг ингээл дахиад асуумар санагдчихэж байна л да. Таны хин тухай шүлгийг хин сэтгэл гэдэг энэ шүлгийг Монголын ард өмн их сайн мэднэ. Энэ шүлэг бас их олон жилийн настай. Ихэн сэтгэл үү? Тий. Та хэдэн онд бичиж ирсэн гэж ярьдаг лээ? Сайн санахгүй юм шүү дээ. 94-5 онд бичсэн юм байна. Тэгэд нэг хэсэг энэ чинь нэг л удаа хөвлүүлээ. Тэгээ ерөөсө хүн тоогоогүй шүү дээ. Тий, сүүлд. Тий, тэгээ бүр 2005 он 10 жил болсны дараагаар 25 дугаар суугийнхан ийм клип нөгөө дүрстэй уншуулъя гээд тэгэл амтан төгсөн. Тэгээ тэр шүлгийн төгдөг гол юм нь за яг би гайгүй үтсэн байж болно. Нөгөө талаар тэр чинь сэтгэл дотроо тэмээ мэдхгүй хүн байж болно тий. Тэмээ тайргүй хүн байж болно. А дунд хайргүй хүн байж болно. А ижидээ хайргүй юм уу? Ижиггүй хүн гэж байхгүй шүү. Тэгэхээр маш өргөн дэлгэр болгоод бөгөөд хүн болгоны сэтгэлд явж байдаг мөнхийн тэр хайр, энэ сэтгэлийн тэр одоо сэтгэл гэдэг эрхтний одоо жинхэнэ бодит одоо орсч байдаг юм ижи аа байна шүү. Тэгээд тэр ижигийн тухайн шүлгээ тэгэхээр ингээл одоо энэ олон залуучууд ингээ сууж байна. Хэдэн зуун мянган сая хүн байсан ч цөмөр ижитэй учраас ижигийнхэн тухай ярихад ижидээ хайртай юу гэж асуухад бүгдээрээ зэрэг хайртай гэж хэлж хэв. Тийм учраас тэр хүний сэтгэлд очихгүй юу? Тий. Бэлэн байна. Одоо ээжийнхээ сансан хүүгийн сэтгэл бол танаас гарч байна. Хүүгээ сансан эхийн сэтгэл одоо танаар дамжиж гарсан гэхээр бас их сонин санагдаад идэг юм л да. Би ер нь энэ шүлгийг бүтсэн түүхээс нэг хуучлаач. Уг нь бол би ижидээ юм монолог байхгүй. Гэтэл ижийн хүүдэн гэж байгаа тий.
Тэгэхээр тэр чинь гол нь юу юм л да ихэн сэтгэлийг гаргах юм бол. А миний сэтгэл бол яг та ижидэв бай хайртай ижи миний ядарч яах юм бэ тэмээ гэдэг ингээл юм байгаа. Тэр хүүгээ санаж байгаа хүүгээ ирээсээ сайн яваарэ гэж залбирч байгаа ихэн сэтгэл гэдэг бол агуу юм. Миний ижигээ санаж байгаа сэтгэл бол өчүүх юм байхгүй. Тэ мэ? Тэгэхээр зэрэг тэр хүүгээ санаж байгаа хүмүүн сайн ч яв муу ч яв тэр хүн сайн ч ил муу ч ил миний хүчний ижидэл бол амьд яваа ч ил эрдэнэ алдар чиний гоо цэглэн чиний ухаан миний хүү ижидэл амьд л яв тэр орон шорондоч байна уу орон улсын ерөнхийлэгч болсон байна уу тэр нь хамаагүй миний хүү ижидэл амьд байгаа ч ил ижидэл алтардын шиг юм шүү дээ тэгэхээр ихэнх сэтгэлийг гаргахын тулд тэр хоёр дугаар бий нэгдүгээр бий болгоод их хүн болгоод тэгэд их хүний тэр сэтгэлийг ингээд урлах барих гэдэг их зэрэг чинь тэр маш сайхан юм одоо гарна л даа. Тэгээ энэ шүлгээ би ягаа хүчтэй ягаад олон том ингэж их сайн хүлээж авсан гэхээр тэр ихэн сэтгэл гэдэг агуу юмар 10 найлж шүншиглэхгүй юу. Тэгээгүй хүү нэжигээ санаж байл миний ижи хүүгээ нэг эрэгтэй гэвэл хүүгийн юм болно гэхтээ. Ер нь зохиолч хүний уран чадварт нь маш хэрэгтэй зүйл бол юмд маш ажигламтхан хандах хэрэгтэй юм. Өчүүхэн зүйлээс уран санаа ургуулсан бодох чадвар байхгүй юу. Тэгээ тэр нанди имийг хардаг олж харах л ёстой юм да. Тэгээ тэр аргал чулуу хоёрыг андуурн төв самдаг арга савар хоёроон зөрүүлэн байж би хүүгэн боддог гэж би те. Тэгээ тэр бол байж болохгүйчсэн байж болохоор зүйл байхгүй. Аристотлын мундаг үг байдгийг байхгүй байж байгаа юм шиг бичгч. Уран зохиол гэдэг бол энэ гэж. Тэгэхээр тэр шүхний нүдэнд одоо аргал төвж байгаа ижигээ үнийг үдсэн ижигээ тэгж яхихыг харсан хүн бол уйрн хүүгээ санаад хүүмэн тэгж явна гэн зовж явна гэж бодож байгаа ижид бол юун тэр одоо хөх харгал хөрж хөх чулуу хоёрыг төвсөл болж явна шүү дээ тэр хүүн сэтгэлийнх нь гол цөмд байгаа учраас юун тэр аргал маргал нойтон хуурай аргал чулуу тэр нэ ихэн сэтг хүүгээ сансан ихэн сэтгэлийг гаргах хүчтэй болгохын тулд тийм эсэргэцэл маруулж байна тийм зүйл хэлж байгаа хонто юм да. Би таны нөгөө өнөөдөр яг бидний ярьж байгаа сэдвүүд дандаа л тий их хвчлийн ээжийн тухай ярьлаа л да. Тэгээ би танаас ээжийнхаа тухай яриач ээ. Тэгээ та айлын хідд хүүхэд вэ? Ээжээсээ хідүүлээ вэ? Тэгээд бас ихэнх сэтгэл шүлгээс биднэрт өнөөдөр яг студид уншиж өгөөч ээ гэж хүсэв гэсэн. Тэгэл ижигээ ярина гэдэг шилцүү шүү дээ. Нүдэндээ харж бай сэтгэлдээ одоо бүрэн дүүрэн багтааж байж ижигээ ярина шүү дээ. Тэгэл уг нь овол телевизэн сайхан ингээд хөгтөг айдл тэр л одоо хатуу хөтөө жилүүд тэр дайны жилд одоо намайг ч өсөглөө шүү дээ 40 хэдэн он гэдэг чинь хамгийн хэцүү 50-аад он гэдэг чинь ялгаагүй тэгээ жиав миний яад зүдэрч зовж ийлээ тэрийг эргээд бодохоор одоо үнэхээр нулимс гарсан да чин сэтгэлээсээ ер нь хүн чи тийм байна шүү дээ нэг тийм 17 8 нас хүртлээ ижи аавыгаа их санддаг юм байна шүү дээ ахトゥуга энэ тэр тэгээд нэг хэсэг болоод эхнэр нөхөр хоёроо санаад байдаг болтамаа да. Тэгж ягаад бүр өндөр настай болоод ингээд дал мал ингээд гараад ингээд ирэхэд эзрэг ав ижиг бас их санах юм. Тэр өнөө хүүхэд ингээд том болоод болоод буцаад тэр зэг дээр ирдэг гэдэг үү. Тэрэн шиг хүүхэд шиг сэтгэлтэй болсон юм да. Энэ өвгөн энэмгэн гэж ярьдаг. Үнэхээр тэр одоо бол ижи ав энэ их санддаг юм шүү дээ. Тэ одоо эн чин цагаан сар сая болоод өнгөрлөө би зүгээр ижитэйгээ одоо байсан тэр цагаан сар сайхан нэг зүйлийг би хоёр айл ингээд өвлж юм байдаг юм л да. Тэ зүү айл тэ тэр зүүнтэй ингээд голд нь хонь хотлолцсон. Тэгээд ижимэн тэгж байгаа. За миний хүү тэр балдан дээр жахинда битүүлэг зөрүүлээ буул сүргэж өгөө. За гээд би чиний эсгий гуталтай нэг 6-7 настай 7-8 настай ч байсан би тэ 3-4 жил хөдөө цагаан сар гаргасан. Тэгээд л гэрээсээ гарна. Тэгээ нэг тавхтай буузын болоод нэг том гуталтай өвстэй дээлтэй өнөөх ин бариад хоньны хотны урдуур зүр зүү айл хүртэлж бараг 70 м ч юм уу одоо хэд юм.
Тэгээд би нэг айгаад битүүн чинь тас харанхуй болчих шít. Хав харанхуй. Ижи үдэ хаалаа хав харанхуй. Хотонд нэг цагаан ангисгээд тэгээл би ээжээ гээл дуудна. Ээжэн минийхөө гээл. Тэгээд жаахан явж гоод ээжээ гээл тэгээд минийхөө гээл дуугаа болцаад тэгээл хотны дундаас жаахан өнгөрч өтрөл өнөө дуу шуу болоод байгааг зүү айлын ажаа сонсоод гарч ирээл аа бадр минь ирж яваа мó бадрээ гээд ингээд зэрэгөө гээд тэгээд л ажаа гээл тэгээд нэг юм айгаал дуу дуугаа болцаад хүр тэгээд ийм гоё юм их тэр ижимийн араас дуудаж ирсэн трийг санахаас яаж хүн ойлгохгүй байхаа яаж хоолой сангирахгүй байхаа юм бэ тий тэгээд тэр айлаас чинь тэгээд нэг диотон мотонхон жаахан юм өгөн тэгээд буцаад буцан дундуур ингээд урдуур нь яваа тэгээд тэгээд тэр чинь энэ манай хэрлэн баяулаа ши өвөл их амар ш шүн дандаа чоно үлж байл аа их айлгүй яхав тэр чи 7 настай 6 настай тэгээд л ээжээ гэд л хамтны урдуур яваа ижим нь үдэ ингээд л минийхөө гэл тэгээд л дуугаа хаарал ингээд хоёр талдаа дуун төшлөгтэй л ингээд битүүлэг зөрүүлж ирсэнээ санаж байна оривдэн ор юм байдгийг ижитэй байхтай хүн анзаардаг юм даа тэгээд ижигүү олчхоор л хүн тэгээд нас өндөр болоод ингээд амьдралын жаргал зовлонд дэвтэгдээд гэдэг юм уу эдлэгдээд ингээд ирэхээр жаргаж явснаас илүүгээр зовоож байсан нь нөгөө талаар хүний жаргаж яг харахаас илүүтэйгээр хүний зовж байгааг очит тусламар эртний сайхан Платоны үг шиг би санаж байна их сайх үг гэдгийг найр хүрм хийж наадац ингэж байгаа найз руугаа биш үхэл зовлон тохиолдсон найз руугаа төрөнд нь очиж байх гэж. Тэгээ төрүний нөгөө хүн тус болохоор сайхан кайф авдаг гэж тий. Тэгээд ижитэй байгаа нь ижигээ сайхан хайрлаж бай. Ээж нь байхгүй нь ижигийнхэн хэлсэн үгийг дурсан санаж. Би ижигийн хүүш. Ижигийнхэн хүслэний юм. Би ээжийнхэн хайр дурлалын үндсэн юм. Цэцгэн юм. Тэгэхэр би ижигээ хайрлаж явах хэвээр. Авайган хайрлаж явах хэвээр. Тийм сайхан хайрыг ямагт өөрийнхөө сэтгэл дотор шүншиглэж яваа хүн бол хэзээч муу юм хийх. Манай тэнд улсын хурлын тамгыг сийлээд хуурамч тамга сийл дараад ардын хурлын 60 хэд онштой тэгээ шоронд орсон дашгалсан гэж их мундаг шилийн сав одоо хулгай ийдэг яадаг яадаг ч үлдээ амжигтай хүн л дээ. Тэгээд улсын хурлын өмнө би дахиж хулгай хийхгүй гэж энэ чигчүүх рүүгээ тас хадсан дашгалсан гэдэг юм хүн Эрдэнэ сант байдаг юм. Тэгээ намайг Эрдэнэ сантд байхад 68 онд Шоронгоос одоо мэдхгүй 20 жил суусан гэдэг байх олон жиш. Тэгээд ирсэн. Тэгээд ирээд яг уу элдвийнтэй танилцдаг юм чинь тэгээ би нэг жаахан айраг маягтай ингээд айл майл хийж явсан. Тэгээ манай хараад надтай бас сайхан юм яриад их гоё юм ярина. Тэгээд над ярьсан тэр Бату хан ууланд бүгс юм байна. Тий. Оргоод тэр нь одоо 60 оны ихэр юм уу хийж юм дээ тэр 60 хэд онд л юм байна. Тэгээд ингээд палицаан шиг өөрөө их гоё юм. Палицаан шиг ингээд сум дайцлаад зүйлсэн тав үсрдэг огтар шарв ямтаа болов. Тийм буутай. Аха. Тэгс нөгөө нутгийнх нь аймгаас ирсэн цагдаа магдаагийн улстай ингээд уул тойроод модны ёроолоор ингээд яваад ингээд модон дээр гараа суудсан. Тий. Хамгийн түрүүнд манай сумын хинчлээ тэр муул намайг зааж өгч магадгүй тэрийг буудаад ингээд би ингээд палицаан шиг юм бол ална гэдэг ингээд модон дээр тэгсэл хүн гараад ирсэн гэж байгаа. За яг ална гэдэл ингээ яасан чинь яг тэр их гоё ярддаг хүн дээ. Тэгээ бууны өнөө овоо хараан дээр ижим нь харагдсан гэж. Тэгэхэр зэрэгэл ээжээ гэж их том бахирсан гэнэ. Өөрөө ярьж байгаа шүү. Тэгтэр л нөгөө ус ус сэр сар хийгээл буу шийдэн болоод ингэсэн модноос би буугаал тэгээ баригдсан да гэж ярьж байсан. Над бүр над ярьсан. Одоо ахд өнөр ирсэн ч Эрдэнэ сантад бий л дээ. Тим сони хүн байсан. Тэгээ тэр намайг тэнд төлөвөө эрхлэгч байх чинь тэгээ тэгж гарч ирээд тэгэд манай сумын дарагч нь төдөвгөө дээр үе засангийн дарга байсан хоригдлуутай хүнтэй ажиллаж сурсан мундаг хүн байхгүй. Тэгээ ирээд нэг 10 хэд хоног айл хэсчихээл арих дараа сууж аа мөнгө амтнаар явж надтай энэ төр танилцсаж ангиж яваад тэгэл нэг өглөө яасан чинь тэр зүүр дарын айлуудын урд талд нэг хүн мориносоо мордох гэдэл морин бусгаад ч юм уу ингээд үргээд энэ төр ингээд нэг цагаан бадантай бүсэлтсэн. Тэр одоо ямар юм юм тиймгээд яасан чинь тэр сум нэгдлийн дарга төдөвгөө тэр дашгалсан угалцт бригадын тов үрсгчээр тавьсан байгаа. Тийм шоронгоос гарсан тэр архаг одоо муухай юм да хулгайч гэж ярддаг. Тэгээ тэр зүгээр нэг явахгүй
хөдөлмөр хөдөлтрийн цалин 50 гинэ. Баатантай мөнгө өсөлтсөн. 10 хэдэн мянган төгрөг хожим нь ярьдагсан. Маш их ихтэй төлөв. Тий, тэр үеийн 10 хэдэн мянган төгрөг гэж аймаар юм байхгүй юу ярьж байгаа. Яг баригадын хөдөлмөр өдрийн цалин байхгүй. Тэгээ тэр хүнд итгэнэ гэд наад төдөвгүй чи төдөв цаадхан чи бас эр хүн байхгүй. Тэгээ тэр хэрий удсан дээ мэдхгүй жилмил болсон уу бич тэгээ наашаа шилжээ явцсан ухаан хүнд итгэнэ гэдэг тийм сайхан хүний хайр. Тэгээ тэр хайр даах гэдэг байхгүй. Хүний дотоод сэтгэлийг ойлгох, хүнийг хайрлах, хүний тэр эгзэгтэй юмыг мэдэх хэрэгтэй байхгүй. Ухаан одоо хүнээс юм асуухад чинь одоо хэцүү шүү дээ тийм ээ. Ээ чин сайн уу? Одоо таньдаг хүн аав чин сайн уу гэлтэй чиш. Танахнаас ойртоо хүн өгсөн гэдэг юм шүү дээ. Одоо тэгэл нэг л хэцүү шүү дээ тийм ээ. Тийм ээ. Одоо Америкт би 2 жил удаа очлаа. Америкт байгаа монголчууд нэг юм байдаг юм байл. Би энэ жил явсан улстай хүртэл хэлж ирсэн. Юу хийдэг вэ гэж битгий асуу гэж. Тий. Тэнд намайг анх очиход хэлсэн байхгүй тэр нутгийн хүн. За бадарч бай та. Манай энд байгаа таны таньдагч байгаа, таньдгүй янз бүрийн хүн байгаа. Залуучууд ч их байгаа. За юу хийж яんだ гэж битгий асуу гараа гэж. А манайхан бол тэгдэгч. За ажил сайн уу? Хаана ажиллаж байна? А афууд ажиллаж байна. За юу хийж яんだ гээ. Одоо сайд хийж байна гэж үлэх гэдэг юм уу? Тэгэхээр тэд нар ч юм байна шүү дээ. Тэнд чинь эрдэнтэн хүн ч байгаа юм. Инженер, багш, голдуу их дээд боловсралтай сайхан залуучууд, гэр бүлүүд 30 40 настай, 40 хэдтэй, тэгээл 20 хэдтэй ийм улсууд. Тэгээд эдгээр шинж янз бүрийн юм хийдэг байхгүй. Хүүхэд асарна, манай нэг сайхан яруу найрагч залууг нэ трак гэдэл хотуудын хооронд явдаг өнөх айхтар урт юм уу тай мундаг тэрэг барьдаг энэ төр байхгүй. Тэгээл хүн асардаг барьдаг. Тэгээд тэр ухаан за ямар ажил хийж байна гэж асуутан юм. Тэгээд тэр хүний дотоод сэтгэлийн тэр нарийн нандин имийг их учиртай хүндэж болж өгвөл хүнийг сайхан баярлуулах тахгүй нэг гомдоох ч юм уу яг ч чиний нүд нь муухайхан уцтай байж болно л доо. Тэгээ чамд зогсонгүй энэ төр гээл нэг болно л доо. Нэг тийм элдв юм хүнийг л гомдоохгүй тэ эхний хэлс үгэндээ буцаж очий. Хүнийг хайрлах, аливаа юмыг хайрлах ийм сэтгэлийг л өөртөө ямагт байлгаж байна. Энэ бол миний аавжигээс тэгж явсан цаг таны аавжи байсан ч байгаагүй ч миний хүү сайн явна гэж харах болно. Тийм учраас та нар сайхан амьдрах. За тэгээ ихэн сэтгэл шүлгийн яг тэ гол гол зөврийн санаанууд нь тэр хүүгээ сансан ижээ байгаа нь. Тэгээд ээж нь одоо сайн сүлд энэ дэвлцэж явсан ч санаа сэтгэл минь дэвлцэж байсан ч сарин хөдлийн зүрээс өмнө гарахгүй юм аа. Ээж нь хүүгээ их санах юм аа. Тэмээ тэмээ цагаан үлийг тэнгэртэн сарсдаг би чамайг харуулдаг. Тэнгэрийн тэр ягаан хаяг цав суутын би хүүгээ шигтдэг. Миний хүүжи дээхгүй юм аа. Ээж нь хүүгээ их санах юм аа. Араг савар хоёроо зөрүүлэн байж би боддог. Аргал чулуу хоёрыг андуурн түж би хүүгээ сандагдаа. Миний хүүжи дээрхгүй юм. Хүний хүүжи дээн гэрж гэн голсаар нэг найр надам болж байна. Миний мөнхөө болох нь шорон давж гэн. Аа яадгийн гадаг шави хүүгэн мөрлөө. Аман сонгож байгаа бахта дотгшоон би өмнөслөө. Миний хүүчин нэжигэн ганц үе зандан явхад тасарсан овчим нэмсэн гал шиг залуухан явхад үсэрсэн овчим нэмшүүтэй. Миний хүүчин нэжидэн алаг бөмбөл эрдэн алган дээр байна гэж зөгнүүлж ирсэн ганц хүмүн алтан бэлз газраас олоод аманда өнгөтөл залгичлаа гэж ижи дэнгэрсэн хүмүн юм шүү дээ. Ядаж яваан бол миний хүү тэнд байгаад юухгүй. Ядарч яваан бол миний хүү тэнд яваад юухгүй. Ижи дэнгэрээд хүний нүдэнд бол хөгцтэй хад шиг хөх толгойтой хөвшин хүмүн ижигийн нүдэнд бол мансуудаа энэ бүлзэг мянс цагаан хүмүн ижи дэнгэрээ. Ухаантай даа миний ганц хүү. Хурай, хурай, хурай. Унах шиг жидэн давхгаад л. Урын, урын, урын. Өхөөрөм би чамайг айлгая. Өхөөрөм би хүүгээ даллая. Ухаантай даа миний ганц хүү. Хурай, хурай, хурай. Унах шиг жидэн давхгаад л. Урын, урын, урын гэсэн юм шиг дүү. За баярлалаа. Эрдэмүүдийн үзэгчдээ бид зохиолч уншигчийн уулзалт нэвтрүүлгээр үзэгч та бүхэнтэй Ардын уран зохиолч Понскийн Бадарчгааг уулзууллаа. За танд баярлалаа. Таны уран бүтээл өндөр амжилттай хүсэн ерөөж байна. Баярлалаа. Энэ хавар сайхан хавар жарай. Арай, он онд улирал улиралд та бүхний минь юу сонсон 9 цагаан хүсэл нь бүтэж эрүүл инк сайн сайхан аж төрхийн
эрүүлгийг төвшүүлье. Телевизийн хамт олондоо баярлалаа. За, баярлалаа.